Тавтай амарцгаач үзэгчтэй Монголын мэдээллийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө мегмар гарагийн дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Өнөөдрийн цагийн үрдээр Улсын хурал засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулийг батлан гаргалаа. COVID-19-ийн батлагдсан тохиолдолд 5-аар нэмэгдлээ. Америк нэгдсэн улс хичээлээ цахимаар явуулах боломжтой сургуулиудын гадаад оюутнуудыг албатан гаргана. Бүгд найрамдах нийтгэх улс цар тахлын дэгдэлтээр Америк нэгдсэн улс Бразилийн дараа 3 дугаарт жигсэж байна. Эдгээр бус мэдээллийн дэлгэрэнгүй өнөөдрийн цагийн үрдээс хүлээн авч үзээрэй. Улсын хурал засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулиудыг батлаад байна. Тухайн шийдвэрээр бол засгийн газар ерөнхий чиг үүргийн 6, чиглэлийн яамн 8-тайгаар ажиллах юм байна. Улсын хурлын батлан гаргасан хуулиар бол засгийн газар бүрэлдэхүүний хувьд ерөнхий сайд, шадар сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга болон бусад салбарын 14 сайттай байх юм. Харин засгийн газрын бүтцэд 14 яам ажиллана. Засгийн газрын одоогийн бүтц дэх байгаль орчин аюул жуулчлалын яам, батлан хамгаалах яам, гадаад харилцааны яам, сангийн яам, хууль зүйн дотоод хэргийн яам, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, барилга хот байгуулалтын яам, зам тээврийн хөгжлийн яам, уул уурхай хүнд үйлдвэрийн яам, хүн сэдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, эрчим хүчний яам, эрүүл мэндийн яам өөрчлөгдөхгүй хэвээр байх юм. Харин боловсрол сонирхол ухаан спортын яамыг өөрчлөн зохион байгуулж, боловсрол шинжилгээ ухааны яам болон соёлын яамыг байгуулахаар болоод байна. Шинээр баталсан хуулиар бол засгийн газар 35 агентлагтайгаар ажиллана. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулиудад ерөнхийлөгч хориг тавих эрх зүйн боломж бий. Харин тухайн хуулиуд батлагдсанаар засгийн газрын одоогийн танхимын бүрэлдэхүүн дэх сайдуудын бүрэн эрхийн чадамж хэвээр хадгалагдах эсэх тухай асуудал улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр хөндөгдлөө. Засгийн газрын гишүүдийг томилох тухай тогтоолыг хүчингүй болсон тооцож байгаа. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд ингээд засгийн газрын гишүүд энэ тогтоолыг баталсан өдрөөс эхлэн дагаж мөрднө гэд одоо шийдчихээр засгийн газрын гишүүд бол цаашаа албан үүргээ гүйцэтгэх юм боломжгүй болно. Ерөнхий сайд үүрэг гүйцэтгүүлнэ гэж шийдвэр гаргах гэхээр улсын хурал танилцуулж иж явдаг ийм одоо юутад бид нар чинь журамтай болсон шүү. Тэгэхээр тогтоолыг баталсан өдрөөс эхлээд дагаж мөрднө гэж явчихоор засгийн газрын гишүүдгүй ийм байдал үүсэх үгүй юу? Засгийн газрын гишүүдийн 4-өөс доошгүй нь өөрөлд 4 хүртэл улсын хурлын гишүүн байж болох зохицуулт үүсэлт эхэлсэн учраас засгийн газрын гишүүдийн бүрэн эрх чадамж ингээд тогтоолыг хүчингүй болгохоос өөр замгүй. За ийм учраас аль болох хурдан засгийн газрын гишүүдийг томилох шаардлагатай. За ерөнхий сайд үүрэг гүйцэтгэгчийг томилох хэлбэрээр шийдвэрлэж болох зохицуулттай. Ерөнхий сайдын хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт болон шинээр батлагдсан засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуулиудын хүрээнд сайдуудын томилгоо хийх юм. Хуулиар бол ерөнхий сайд сайдуудад нэр дэвшигчдийн талаар улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулна. Тухайн асуудлаар улсын хурлын гишүүд асуулт тавьж санал хэлэх боломжтой. Харин улсын хурал ямар нэгэн шийдвэрийг гаргахгүй. Мөн ерөнхий сайд сайдад нэр дэвшигчдийн талаар Монгол улсын ерөнхийлөгчөд танилцуулна. Дараа нь ерөнхий сайд сайдуудыг томилох юм. Харин сайдууд томилогдсон нөхцөлд улсын хурал тангараг өргөх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн заалтууд үйлчилж байна. Төрийн захиргааны байгууллагын Одоо үзэгчид та бүхэн шинэ төрлийн коронавирусны Монгол улсад томилогдлтой холбоотой шинэ мэдээллийг танилцуулъя. Халдвар түвшин судлалын үндэсний төвийн нийт 3 лабораторид 757 хүний сорьцож шинжилгээ хийсэн байна. Үүнээс 5 хүнд коронавирус илэрлээ. Тэд алтан булаг боомтоор хил нэвтэрсэн 20-с 34 насны иргэд байгаа юм. Мөн өнөөдөр 6 иргэн эдгэрч дараагийн хяналтад шилжлээ. Бүгд найрамдах Солонгос улсаас ирсэн 2, Казахстанаас ирсэн 4 иргэн эдгэрлээ. Одоогоор тусгаарлах байранд 2875 иргэн байна. Баянгор аймгаас бусад аймагт гэрийн тусгаарлалтанд иргэд байгаа юм а. Нэг аймагт дунджаараа 4-өөс 25 иргэн тусгаарлалтанд байна. Харин нийслэлийн хэмжээнд 573 иргэн гэрийн тусгаарлалтанд байгаа юм а. Мөн цэргийн төв эмнэлэгт өнөөдрийн байдлаар 91 хүн байгаагаас 7 нь эрчим тэмцлийн дасагт эмчилүүлж байгаа юм. Шинжилгээний хариу бүгд сөрөг гарчээ. Хөсөөдөд тусгаарлагдсан 8 эмч ажилчдын шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Энэ хяналтын шинжилгээ гэсэн үг. Ажилсан улсууд дотроо тусгаарлагдаж ус хяналтанд байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээд эдгээр эмчид нартай хийлээ. Мөн тусгаарлан ажиглах байранд ажиллаж байгаа 51 резидент эмчийн сорьцыг авч шинжилгээ хийж үзэхэд коронавирус илрээгүй байна. Тусгай үргийн онгоцоор ирж байгаа иргэдийн дунд сэтгцийн болон мэдрэлийн чиглэлээр эрүүл мэндийн зөвлөгөө авах байдал нэмэгдсэн байна. Мөн хор тавдрын эцсийн шатанда байгаа иргэдч цөөнгүй байгаа гэлээ. Эрүүл мэндийн яамнаас зуны дэлгэр цагт иргэдээг дархлаагаа дэмжин уулахад тал хээр ой модонд бөөгнөрөл үүсэхгүйгээр аялахыг зөвлөж байна.
Шуурхай хариу арга хэмжээний 8 баг бол энд занозын өвчин судлалын үндэсний төв дээр бол ажиллаж байгаа. Бөгөөд эдгээр бол 239 удаагийн дуудлагаар энэ тусламж үйлчилгээнүүдийг бол үзүүлсэн. Энд ачаа тээврийг ариутгах, хувийн төрөлхлийг халдваргүйжүүлэх, галт тэрэг, чингэлэг зэрэг энэ зүйлүүдийг ариутгахаас гадна тусгаарлан ажиглах байруудын эцсийн хариут халдваргүйтгэлийг бол эдгээр одоо занозын өвчин судлалын үндэсний төвийнхэн энэ халдваргүйтгэлийн арга хэмжээг бол авч явж байгаа. Казахстан улсад 48 гаруй хүн өвчилж 264 хүн нас оржээ. Казахстан бол нүүдэлчин улс. Бидэнтэй адилхан хэв маягаар амьдардаг. Манай улстай хил залгаж байгаа хөрш орон учраас бид анхаарал болгоомжтой байж амны хаалтаа тогтмол зүүхийг сануулж байна. Мөн туваа бурэдчдад тохиолдлууд нэмэгцээр байгаамаа. Улс орнууд эдийн засгаас сэргээх нь чухал боловч цаг үеэ олоогүй шийдвэр гаргаснаас өвчил дахин нэмэгдэж олон мянган хүний амь нас эрүүл мэндийг эрсдэлд оруулах аюултай гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мөн онцгойлон анхааруулж байна. Тухайлх юм бол Австрали улсын хамгийн их оршин суугчтай Виктория өмнөд Уэльс мужуудад өвчлөл дахин нэмэгдсэний улмаас хатуу хөл хорионы дэглэмийг эргэн сэргээсэн байна. Эрүүл мэндийн яамд иргэд аж ахуй нэгжийн анхаарал суларч амны хаалт зүүхгүй байна гэсэн гомдол олон иржээ. Иймд хүн бүр өөрийн болон бусдын эрүүл мэндийг бодож хариуцлагатай байхыг эрүүл мэндийн яамнаас анхаарууллаа. Ийхүү өнөөдөр COVID-19-ийн халдварын тохиолдол Монгол улсад 5-аар нэмэгдэж 225 болсон бол хамгийн сүүлд авсан мэдээллээр дэлхийд дахина 216 улс орон газар нутагт 11 сая 770 мянган хүн COVID-19-ийн халдвар авч 541 мянган хүн нас ороод байна. Мөн өнөөдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас амны хаалт онцлоор тоногдох хөрөмжийг эрүүл мэндийн яам болоод аймагуудад хүлээлгэн өглөө. Эхний удаад Хилийн бомб бүхий аймгийн эрүүл мэндийн байгууллагуудад нэг удаагийн хэрэгсэл онцлоорыг нийлүүллээ. Учир нь Хилийн зарим аймагуудын нөөц багассан байна. Дэлхийн нийтээр цар тахалтай тэмцэж байгаа энүүд эрүүл мэндийн байгууллага хамгийн их ачаалал авч ажиллаж байгаа. Тиймээс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шаардлагатай арга хэмжээг тухай бүрт нь авч заавар зөвлөмжийг гаргасаар байгаа юм. Монгол улс дотооддоо коронавирусыг алдаагүй цөөн улсын тоонд багтаж байгаа. Иймд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас вакцин гартал урьдчилан сэргийлэх арга хэмжээг сайн авах ёстойг санууллаа. Иймд нэг удаагийн амны хаалт онцлогоор зарим тоногдох хөрөмжийн хангалтыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хийсэн нь энэ юм а. Монгол улс Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг маш сайн дагсан. Энэ хэрээр дотооддоо халдвар алдаагүй цөөн улсын нэг болж чадж байна. Мөн энэ нь ард иргэд ухамсартайгаар амны хаалтаа зүүж байгаатай холбоотой юм а. Цаашид ч гэсэн хэдий дулааны улирал байгаа ч амны хаалтаа тогтмол зүүх нь өөрийгөө болон бусдын эрүүл мэндийг хамгаалж байгаа гэдгээ санах хэрэгтэйг зөвлөмөр байна. Цаашдаа энэ тайван тогтуун байдлаа барихын тулд бид сонор сэрэмжээ алдаж болохгүй. Маска тогтмол зүүх хэрэгтэй, зайгаа барих хэрэгтэй, гарын авгаах хэрэгтэй. Халдвар хамгааллын дэглэмийг хатуу барих хэрэгтэй гэж хэлж байгаа. Доктор Сэргээ үгийг би давтан хэлхийг хүсэж байна. Одоо улирлын чанартай энэ тарган тахал болон бусад халдварт өвчнөөс өөрсдийгөө хамгаалахад нэн ач холбогдолтой. Тийм учраас халуун зам байгаа ч гэсэн яаж ийж яагаад маска зүүгээд вакцин гарах хүртэл бид өөрсдийгөө үр хүүхдээ улс орноо хайртай хүмүүсээ хамгаалах аврах ийм энгийн сайхан боломж байгаа. Өвчлөл бүртгэж байгаа улсуудад амьсгалын аппарат хомсдолд орж эхэлжээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бүх аппаратуудыг бүртгэлд оруулж тусламж үйлчилгээ үзүүлэх чиглэл өгсөн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсад үзүүлж байгаа 5 дахь удаагийн тусламж юм а. Хөтөлбөрийг сонгон үзэж байгаад баярлалаа. Нийслэл 21 жилийн дараа түүмрийн зурвасаа шинчилж байна. Улаанбаатар хотын ногоон бүс түүмэр гарах 2 дугаар зэргийн эрсдэлтэй гэсэн судалгаа гарсан байдгийн байна. За иймд түүмрийн зурвас байгуулах нь ногоон бүс болоод хотыг галт түүмрийн аюулаас хамгаалахад чухал үүрэгтэй гэдгийг байгаль орчны газраас хэллээ. За үзэгч тааг харж байгаа миний ард харагдаж байгаа энэ бор хөрссөн хэсэг бол за галын одоо зурвас байна. Тэгэхээр энэ галын зурвасыг нийслэл Улаанбаатар хотын хувьд бол 21 жилийн дараа сэргээж байна. За энэ ямар учиртай вэ гэхээр тухайн одоо суурин газар руу болон за энэ ойн ногоон бүсд гарч байгаа төмрийг бага хэмжээнд бас гал авахгүй байх урьдчилан сэргийлэх энэ боломжийн үүднээс энэхүү галын зурвасыг байгуулж байгаа нь энэ юм а.
Манай орны төмрийн эрсдэлтэй бүс нутгийг 4 хэсэгт хуваан авч үздэг. Нийслэлийн ногоон бүсийн ойн сомкой газар нь төмрийн эрсдлийн зэрэгээрээ аюулын зэрэг өндөр гэсэн ангилалд багтдаг. 1960-аас 1999 оны хооронд нийслэлийн ногоон бүсэд ойн төмрөөс хамгаалах ажлыг үе шаттай хэрэгжүүлж галын зурвасыг байгуулж байсан байна. Тухайн үед 40 м-ийн өргөнтэй 2 км хүртэлх урттай нийт 10 зурвасыг байгуулж байжээ. Сүүлийн 23 жилийн хугацаанд Улаанбаатар хотын эмчинд төмрийн халз зурвас сэргээх ажил огт хийгдээгүй байна. Ойн зурвас бол яг 40 м-ийн өргөнтэй байх хэвээр. 40 м-ийн өргөн гэдэг маань өөрөө энд ургасан хамгийн өндөр мод. Нөгөө тал руугаа одоо шатаад унлаа гэж бодоход төмөр нь цаатлынхаа хэсэгт бол хүрэхгүй байх хэмжээд байх хэвээр. Тэгээд энд байгаа одоо энэ үндэсний системүүдийг бол бүгдийг сайхан ангилж ялгаад энэ ерөөсөө бүхэлдээ шорон зурвастай ямар нэгэн төмөр дамжих нөхцөл одоо бүхэлдээ алга байхгүй болох хэвээр. Тэгээд эхний зурвасыг маань бол одоо бага баянаас Сүхбаатар сонгон найрхан дүүргийн халзангийн ам хүртэлх чиглэлд. За энэ хэсэг маань шарган мөртийн цуслангаас бэлгийн цуслаг оруулах гэсэн одоо ийм хоёр чиглэлд хийж байгаа. Тэгээд дараагийн жилүүдэд бол үе шаттай энэ төмрийн зурвас сэргээх ажлуудыг хийгээд 24 жилийн хугацаанд бол бүгдийг дуусгах шаардлага байна. Нийслэлийн нутаг дэвсгэр дээр төмрийн зурвас байгуулах ажлыг 2017-2018 онд хийхээр сонгон шалгаруулалт зарласан ч төсөв төгтөг багах шалтгаанаар тус ажлыг хийж чадаагүй байна. Харин энэ удаад зэвсэгт хүчний байгууллагын оролцоотойгоор энэ ажлыг эхлүүлсэн. Батлан хамгааллын яамны харьяа ойн мэрэгжлийн байгууллагын эрхтэй зэвсэгт хүчний тэг 14-р анги төмрийн зурвас байгуулах ажлыг гүйцэтгэж байна. Зэвсэгт хүчний инженерийн зэрэг анги байгаа. Тэгээ энд гүйцэтгэж байгуулгаар анх удаа ойн халз галын зурвас байгуулахаар орж байна. За энд бол бид нэг үйлдвэрийн хэмжээ стандартын тушаал гараад 10 хоногийн хугацаанд ажлын үүрэг гүйцэтгээр гарч ирсэн. Тэгээ бүлгүүл бие үйлдвэрийг бүлэглээд энэ ажлыг өнөөдрийн байдлаар нэг 75% явж байна. Төмрийн халз зурвас байгуулах шинжилэн сэргээх ажлыг хэрэгжүүлснээр ой хэрийн төмөр гарах, дарахах аюулыг багасгах, төмрийн эрчмийг сааруулах, дархалтын урдыг бууруулах ач холбогдолтой юм. Мөн ногоон бүсэд амьдарч байгаа иргэд айл өрхийн эд хөрөнгө, амь нас эрсдэлд орох аюулаас хамгаалах, урьдчилан сэргийлэхэд чухал үүрэгтэй. Бид хөтөлбөрийнхөө энэ хэсэгт байгаль орчинтой холбоотой багц мэдээллүүдийг үзэгч та бүхэнд хүргэж байна. Аялал жуулчлалын салбар энэ жил хүнд сорилттой тулгарсан бүтэн жилийнхээ орлогыг алдаж дараагийн жилийг хүлээхээс өөр аргагүй төрсэн энэ нөхцөл дотоодын аялагчдыг татах менежментийг аяллалын компаниуд хийж байна. За Дундгов аймаг гэхэд аялал жуулчлалын салбараас жилдээ тэр бум орчим төгрөгийн ашиг хүртдэг байжээ. Дундгов аймгийн хувьд зам дэд үтсийн хувьд хөгжил сайтай байгалийн зохицолборт газар их байдгаар онцлогоо. Монголын говийг үзэхээр ирсэн жуулчдын зам дагуу байрладаг учраас эрх жуулчдын тоо жил бүр өсч байжээ. 2004 оноос эхлээд 16 жил үйл ажиллагаа явуулж байна. Ер нь бол энэ байгаль түшиглсэн аял явагддаг. Манай энд бол баг газрын чулуу, сөм хүрд гэдэг хоёр үзэсгэлэнтэй газрыг үзэх зорилттой. Манайх бол яг тэг голд нь байрласан. Нэг жуулчин хоноод явхад дунджаар 120 сая төгрөг. Дундгов аймгийн хэмжээнд ажиллаж байгаа 10 гаруй жуулчны бааз 40 мянган гаруй жуулчин хүлээж авахд жилд тэр гаруй төгрөгийн ашигтай ажилладаг байсан. Харин энэ жилийн үед тэг зогсолт хийсэн. За баг газрын чулууны ойролцоо байх Эрдэнэ ухаа гэдэг энэ жуулчны баазад оны өмнө 4 мянган гаруй жуулчин ирэхээр захиалга өгөөд байсан тухай тэр ярьж байлаа. Энэ жилийн үед бол одоо коронавирус зар тахал гарсны улмаас жуулчд бол одоо байхгүй тэг зогсолттой байна. Бүх жуулчдын эрх юу нь одоо ингээд хаагдсан байж байна. Бүгдөө ингээд цуслагдсан байж байна. Тэгэхээр Монголын аялагч нартаа зориулж, монголчуудаа зориулж энэ бол 10-аас 20% буураад дээрэс нь үшээ ямар боломжинд бүх одоо жуулчдад үйлчлдэг. Яг л одоо гадаатайханд бид нар яаж үйлчлдэг тэрэн шиг монголчуудаа үйлчлэе гэж бодож байна. Өнөөгийн нөхцөл байдал бидэнд шин сорилтыг бий болгож байна. Уулын яамд тус бүрдээ бааз байгуулчаад өөр хоорондоо өрсөлдөх бас харин нэгдэж хамтраад дотоодын аялагчдад шинэ маршрут танилцуулах хэрэгтэй болсон. Баг газрын чулууны ойролцоо байрлах аяллаа компаниуд нэгдэж уул руу гардаг олон замыг хааж нэг замтай болгохоор ажиллаж байна. Ингэснээр байгаль орчин дээлтэй аялал жуулчлалын компаниудад ч ашигтай байх юм. Мөн дотоодын аялагч нарт хямд үн саналуулгахын тулд хамтарч ажиллах шаардлага бий болжээ. Манай улсын улаан номонд багтдаг нэн ховор амьтдын нэг бол Минж юм. Минжийн тоо толгойг өсгөх зорилгоор 2012 оноос эхлээд нийслэлд үржүүлгийн төвийг байгуулсан. Өнөөдрийн байдлаар 100 гаруй Минжийг байгальд тавьж тоо толгойг нь өсгөөд байгаа юм байна. Минж бол голын сав газрын экосистемийг тэнцвэржүүлдэг амьтан. Гол ус ширгэсэн тохиолдолд усны урсцыг нэмэгдүүлэхэд томоохон үүрэг гүйцэтгэдэг.
Мөн минж байгаа газарт загас жарах газрыг усны амьтад амьдрахад таатай нөхцөл бүрддэг. 2012 оноос эхлэн судалгааны баг гарч анх 38 минжийг Орос улбаны улс болон холбооны бүгд найрамдах Герман улсаас авчирчээ. Сүүлийн 3 жилийн хугацаанд тоо толгой нь өсч жилдээ 20 гаруй минж төлөлж байгальд нь тавьж нутагшуулсан байна. Тоолголын одоо энэ бохирдсон нийслэл орчин нөлөөгөөр одоо бохирдсон энэ одоо хориг нөлөөг сайжруулах, усны орцыг нэмэгдүүлэх зорилготой минжийг бол тоолголын ихэнд зөвшөөрөх ажлыг явуулсан байна. За дэлхий дээр байгаа 2 төрлийн минжээс бол Монголд бол Евразийн минжийг бол авчирч нутагшуулж байгаа. Үржүүлгийн төвд минжийг 3 нас хүртэл нь ажиглан байгальдаа дасан зохицох, амьдрах чадварыг нь харж судалдаг. Нэг удаа төлөлтөхдөө 3-аас дээш үр зулцаг гаргадаг. Луван альмаар хооллохоос гадна нэмэлт тэжээл хэрэгэлдэг. Нэг бүр нь 12-оос 22 кг хүртэл жинтэй, байгальтай амьдрах хугацаанд дунджаар 20 гаруй жил байдаг. Минж үржүүлгийн байр нь өнөөдрийн байдлаар 40 гаруй амьтныг асран тэжээх боломжтой. Тоо толгой нь өсч олон болсон тохиолдолд байгальд нь тавих арга хэмжээг авдаг байна. Жилдээ нөгөө минжний одоо төлөлтөөсөө шалтгаалаад тэгэл одоо тавилт хийж зохицуулахгүй бол үйл өвлж боломжгүй байдаг л дээ. Тэгээд одоо энэ жил бол ер нь бол урд нь 12 оноос хойш бол ер нь нэг 5-6-аас тэгэл нэг 10 минжил одоо хүлээж авч ирсэн юм билээ. Тэгээ энэ жил бол одоо харьцангуй их сайн төлөвлөж авсан. 21 төлөвлөж авсан. Тийм учраас бид нар одоо нэг минжийнхаа байрны багтаамжийг бодоод энэ жил одоо ер нь 19-ийг тавьсан байгаа шүү дээ. Байгальд нь. Байгальд нь тавьж байгаа минжийг туулгалын орчимд нутагшуулсан Иргэжил Хинтээ аймгийн Хэрлэн гол нутагшуулгаар бэлтгэж байна. Жилдээ 20-30 минжийг өсгөн тоо толгойг нэмэгдүүлж чадвал 10-аас 20 жилийн дараа гэхэд гол мөрний урсац тасрах аюул байхгүй болно гэдгийг албаныхан хэлж байна. Тааштай энэ амт маань энэ ажмаар өөрөө хүн ортодоо хугацааны дунд үүс бий болсон шиг энэ амт маань бол 40-50 жил болж байгаа ингээд сууршдаг, нутагшдаг ийм жамтай энэ дагуу одоо нэг 5-10 жилийн дараа бол туулгалын минж бол нэлийн аривчих байх гэж бодож байгаа. Минж үржүүлгийн байранд биологч, мал эмч, байгаль хамгаалагч зэрэг 8 хүн ажилладаг. Эдгэж тэжээлийг нь тохируулах, тогтмол үзлэг хийж, эрүүл өсч байгаа хэсэгт нь өдөр тутамд хяналт тавьдаг юм а. Минж үржүүлэх, нутагшуулах төслийн хүрээнд цаашид тоо толгойг нь өсгөх, байгальд нь тавих ажлыг эрчимжүүлнэ гэдгийг хэлж байлаа. Өндөр уулын бүсэд нутагшиж байгаа зэрлэг ан амьтдыг хамгаалах, тэдний тархацыг дэлгэрүүлэх зорилгоор манай улс анх удаага зэрлэг амьтдад зориулсан гүүрэн гарц ногоон байгууламж бүтээхээр болжээ. За энэ ажлыг Дэлхийн байгаль хамгаалах сан байгаль орчин аялал жуулчлалын яам, зам тээврийн хөгжлийн яам зэрэг байгууллагууд хамтран хийж байгаа юм байна. 2017 онд Ховд аймгийн Цэцэг сум Уушгийн улаан үзүүрийн ойролцоох автоцамд ирвэс дайруулсан хэрэг гарч байсан. Энэ бол зэрлэг амьтанд ээлгүй дэд бүтцийн нэг жишээ юм. Зэрлэг амьтдын гарцыг төлөвлөхдөө хэлбэр хэмжээний хүрээнд инженерийн зөв шийдлийг сонгох, байршлыг оновчтой тодорхойлох нь чухал юм. Иймд замын төлөвлөлтийн инженерүүдээс гадна тухайн зүйлийн амьтан судлаач нар өндөр үүрэг гүйцэтгэн оролцох юм а. Энэ шугам байгууламжийг ямар нэгэн эко гарцгүйгээр барьснараа бол зэрлэг амьтдын тоотлогыг бууруулах, тэдний одоо энэ сүргийн өсөх одоо энэ дээр бол маш их сөрөг үр дагавартай байдаг. Тэгээд эднэрийг бий болгохын тулд эргэцэн орчин байх шаардлагатай гэдэг 2 стандарт гаргаад байж байгаа. Монгол улсын газар нутгийн хэлбэр хэмжээ, геологийн тогтцсон энэ бүгдээр нь уулархах бүсийн нэг стандарт, нэг нь бол тал болон ихээр говийн бүсийн стандарт гэдэг 2 стандарт гаргасан байна. Зөвхөн зэрлэг амьтанд зориулсан гүүр Америк нэгдсэн улс, Канада зэрэг оронд байдаг. Ийм гүүрийг байгуулснаар зэрлэг ан амьтдыг хүн төрөлхтний бүтээсэн ээлгүй дэд бүтцээс хамгаалах чухал ач холбогдолтой гэж судлаачид хэлж байна. Байгууламжийн ойр орчимд автомат камер суйрлуулна, камерууд нь хөдөлгөөн болон дулаан мэдэрч өдөр болон шөнийн алиндэнч зураг авдаг байх юм байна. Ингэснээрээ зэрлэг амьтны судалгаанд тустай гэж байлаа. Нүүдлийн зүйлүүдийн хувьд бол энэ нүүдлийг хангахын тулд тэр гарц гармын асуудлыг ялангуяа баригдаж байгаа төмөр зам, автозамын дагуу бол гарц гарам байгуулах асуудал бол нэлээд эртнээс одоо олон улсын хэмжээнд туршигдаж явагдаж иржсэн. Ялгаа тодорхой газруудаа бол энэ нүүдлийн амьтдад зориулсан дээгүүрх буюу урпаас бас ижил төвшний гарц буюу зам дагуу мөртлөө тодорхой төвшөнд бас амтан гарах одоо боломжийг бүрдүүлсэн ийм одоо туршилт судалгааны ажлуудыг бол хийдэг. Монголд бол ямар нөхцөл үүссэн бэхээр 2000-ад оноос хоошоо бол энэ цагаан зэр нүүдлийн амьтдыг хүзүүвчлж тийм ээ нүүдэл шилжилт хөдөлгөөнийг тодорхойлохын ажлуудыг бол хийж ирсэн байгаа. Жил болгон бид нар цагаан зэрийн хүзүүвчийн судалгаа хийдэг. Энэ нь болохоор цагаан зэрийн шилжилт хөдөлгөөнийг судлаад хамгийн их шилжилт хөдөлгөөн хийж байгаа газарт нь бид нар гүүрэн гарцыг барих газраа болгон сонгож авсан байгаа.
Манай улс 2015 онд Төв Азийн орнуудаас анх удаага тал хээр, говьд сүлийн бүсийн авто болон төмөр зам дагуу нүүдлийн туруутан амьтдад зориулсан гарц байгуулах стандарттай болсон юм. Ийхүү хоёр стандарттай болсноор Монгол орны аль ч хэсэгт авто зам, төмөр зам барихтаа зэрлэг амьтдад зориулсан гарц заавал байгуулах ёстой болж байгаа юм а. Залуу эрдэмтдийн бүтээлч санааг дэмжиж докторийн дараах судалгаанд боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайдын нэрэмжид инновацийн тэтгэлгийг жилбэр олгодог уламжлалтай юм. За уламжлалын дагуу шинэ арга технологи туршиж байгаа 10 залуу эрдэмтэн тэтгэлэгт хамрагдахаар болжээ. 2011 оноос хойш нийтдээ 106 судлаач энэхүү тэтгэлгийг хүртсэн юм. Тэтгэлэг авсан залуу судлаачид өнгөрсөн хугацаанд 10 гаруй ном бүтээл, нэг сэдвт бүтээл 2-ыг туурвиж, шинэ бүтээгдэхүүн 5, тоног төхөөрөмж 4-ийг бүтээсэн, мөн патент 4, ашигтай загвар 2-ыг батлуулж, шинэ онол теорем 5-ыг дэвшүүлжээ. Төрөөс шинжлэх ухааны талаар баримталж байгаа бодлогын хэрэгжилтийг хангаж ажиллахад Монголын шинжлэх ухааныг цаашид бүс нутгийн болон дэлхийн хэмжээнд хүрэхэд та бүхний маань одоо оруулах хувь нэмэр, та бүхний урд зам дээр чинь зурааж байгаа шүү гэдгийг та бүхэнд хэлье. Энэ жилийн хувьд тэтгэлгийн уралдаанд шинжлэх ухааны хүрээлэн ихтэйд сургууль, хувийн хвшлийн байгууллагаас нийтдээ 52 судлаач төслөө ирүүлснээс эдгээр залуу эрдэмтэд шалгарсан байна. Тухайлбал газар доорх усны баланс тооцоход цэвдэгт үеийн дээрх усны хажуугийн урсгалыг тооцох нь шинэ аргыг олсон. Мөн жирэмсэн эхчүүдийн цус багталтын судалгааг шинэ аргаар хийсэн нь анхаарал татсан байна. Ус зүйн одоо системийн одоо өөрчлөлт, бууралт мөн одоо түүний нөлөөллийг одоо судлахад чухал ачаал бүгдэлтэй судалгаа байгаа. Жирэмсэн байх хугацаанд цус багталтай байгаад яваад байна гэдэг бол эргээд одоо дутуу жинтэй нэраа төрөх, амьгүй төрөлт үүсэх юм одоо эрсдлийг дагуулдаг учраас энийг бол зайлшгүй бид одоо судлах шаардлагатай гэж үзэж энэс одоо тухайн нөлөөлж байгаа хүчин зүйлүүд болох нийгэм биологийн хүчин зүйлүүдийн судлаж үүнээс өршин сэргийлэх арга замыг боловсруулах ийм одоо ач холбогдолтой судалгаа эхлүүлж байгаа маа. Энэхүү тэтгэлэг нь эрдмийн зэрэг хамгаалсан залуу докторууд бие даан судалгааны ажил хийж үр дүнгээрээ дэвшүүлсэн шинэлэг бүтээлч санал санаачлагаа инновацийн бүтээгдэхүүн үйлчилгээнд нэвтрүүлэх зорилгоор туршилт, зохион бүтээх үйл ажиллагааг урамшуулан тэтгэх зорилготой юм а. Жил ирэх тусам эрэлт хэрэгцээ нэмэгдэж байгаа салбарын нэг бол мэдээллийн технологийн салбар юм. Зах зээлийн эрэлтийг хангахын тулд дан ганц ихтэйд сургуульд энэ чиглэлийн инженерийг бэлтгэх нь хангалтгүй байна гэж салбарын төлөөлөл үзэж байна. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвүүд ч гэсэн энэ чиглэлийн боловсон хүчнийг бэлтгэх болжээ. Техник технологийн политехник коллеж нь ажил олгогчдын захиалгаар сүүлийн жилүүдэд мэдээллийн технологийн чиглэлийн мэргэжилтэн бэлтгэх болжээ. Зах зээлд энэ чиглэлийн инженеруудын эрэлт хэрэгцээ өндөр байгаа. 2019 оноос програм кодлогч, компьютерийн операторын мэргэжлэр элсэлт авч эхэлсэн байна. Одоогоор энэ чиглэлээр 60 гаруй оюутан суралцж байгаа. Тэд төгсөөд 100% ажлын байраар хангагдаж, хөдөлмөрийн зах зээлд чадварлаг боловсон хүчин болж ичдэг. Мэргэжлийн боловсролын салбарт суралцаж, мэргэжил эзэмшээд цаашлаад дэлхийн өндөр хөгжилтэй улс орнуудад дэвшин суралцах боломжтой. Техник технологийн политехник коллеж нь Австрали, Бүгд найрамдах Солонгос улс, Оросын холбооны улс зэрэг улс оронтой хамтран ажилладаг байна. Бүх шатанд энэ цахим технологи бол нэвтэрч байна. Хөдөө аж ахуй, эмнэлэг, одоо ангаах ухаан юу гэдэг те боловсрол гэдэг бүх салбарт хэрэгжилж байна. Тэгэхээр энийг бол одоо манай хүүхдүүд бол бас одоо маш одоо мэрэгшиж те өндөр мэрэгжлийн магадгүй одоо олон улсын тавцанд ажиллах, олон улсаас одоо ажил олж ирэх ийм одоо боломж бол нэгтгэх юм аа. Тэгэхээр хүүхдүүдийг бас энэ одоо мэрэгжлийг бол сонгоход бол маш одоо хэрэгтэй цаг үе болсон мэрэгж шүү гэж зөвлөмөр байна. 2019 оны байдлаар манай улс дэлхийн дижитал өрсөлдөх чадрын индексээр 63 улсаас 62 дугаар байранд, харилцаа холбоо мэдээлэл технологийн хөгжлийн индексийн 2018 оны тайланд дэлхийн 176 орноос 91-р байранд жагссан. Дэлхийн түүхэнд анхны их 80 Америк долларын үнэлгээтэй компаниудыг технологийн салбараас тэргүүлж байхад Монгол улсын технологийн салбар дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ дөнгөж 2.1%-ийг бүрдүүлж байна. Энэ нь мэргэжлийн боловсон хүчин бэлтгэх сургууль, коллеж бага байгаатай холбоотой болов уу гэж салбарын онцлоо. Жишээлбэл Япон улс гэхэд өнгөрсөн жилийн 1 сар зарласан шүү дээ. Одоо мэдээлэл технологийн 700 мянган ажилтны дутагдалд орно гэдэг аль бие сар зарласан. Гэтэл манай Монгол улс бас
ямар хэмжээний дутагдалд орохыг бид нар мэдэхгүй таахгүй одоо ямар хэмжээний дутагдaltaй байгаагаа ч ойлгохгүй байгаа тий. Гэтэл өдөр тутамдаа мэдээлэл технологигүй салбар гэж огт байха болчиж бүх төрлийн салбарт мэдээлэл технологи орж ажилладаг болсон. Энэ үед зөвхөн шинжилгээ ухааны технологийн их сургууль болон Монгол Улсын их сургууль хязгаарлагдахгүй бусад хувийн ихтэй сургуулиуд бас энэ төрлийн мэрэгжлийн ангиудыг төлхөө оруулж мэрэгчлэлтэнгүүдийг бэлтгэл одоо бид нар зах зээлийнхаа энэ дутагдлыг нөхөх одоо боломж байна гэж хараад байгаа. 2025 он гэхэд бизнесийн байгууллагуудын 3/2 нь програм хангамжийн компаниуд болно гэсэн судалгаа бий. Харин програм хөгжүүлэгчид одоогийнхоос 1.6 дахин их болох тооцоо гарчээ. Өдрөөс өдөрт эрэлтэн нэмэгдэж байгаа энэ салбарт манай улсын боловсон хүчний нөөц бололцоо хэр байгаа вэ? Ерөнхий боловсролын сургуулийн 9-р ангийг төгсөөд политехник коллежид элсэн суралцж байгаа сурагчдын тоо сүүлийн жилүүдэд нэмэгдэх хандлагатай байна. Учир нь сурагчид коллежид 2.5 жил сураад 12-р ангийн гэрчлэгээтэй мэрэгжлийн үнэмлэхтэй болж төгсдгөөрөө онцлог юм а. Мөн суралцаж байх хугацаанд мэрэгчлэрээ дадлагжин ажиллаж төгсөөд шууд тэр байгууллагадаа үргэлжлүүлэн ажиллах тохиолдол их байдаг гэж байлаа. Түүний нэг жишээ бол одоо барилгын политехник коллежид суралцдаг оюутан Утган Сүх юм. Тэрээр зуны амралтаараа мужаанаар ажиллаж сарын сая 200 мянган төгрөгийн цалин авч байна. Мэргэжлийнхаа ажлаар хангал конструкшн гэх компанид мужаанаар ажилладаг. Сургуулаа төгсөөд тэр компанид цаашдаа бүр тууштай ажиллана. Коллеждоо сураад төгсөөд 12-ийнхоо гэрчлэгээтэй мэрэгжлийн үнэмлэхтэй ажлын байртай төгсөж байна. Харин манай үеийнхэн 12-оо төгсөх гээд байж байна. Тиймэрхүү л тийм ашигтай юм уу та. Жилийн өмнөөс 200 мянган төгрөгийн стипенд өгдөг болсон. 100 мянган төгрөгөөр нь байдаг юмдаа хэрэглээ. Тэгээд 100 мянган болохоор өөрийн хадгаламжинд хийж байгаа. Тэгээд ирээдүйд ер нь надад хэрэгтэй. 30% онлайн мэдлэг, 70% практик дадлага дээр суурилж мэрэгжил эзэмшүүлдэг нь коллежуудын онцлог юм. Тиймээс ажилд гарахад бараг бэлэн болсон байдаг гэж хэлж болно. Ажил олгогчид жил бүрийн төгсөгчдийг урилгаар ажилд авдаг байна. Энэ нь хөтөлмөрийн зах зээл дээр энэ чиглэлийн мэрэгжилтнүүд эрэлттэй хэвээр байгаа гэдгийг харуулж байна гэдгийг Утган Сүхийн багш Шижээр Батар ярьж байсан юм. Хүүхдүүд сургуулаа төгсөөд бүгд ихтэй сургууль гэдэг болсон байна. Уг нь бол зах зээлд мэрэгжилтэй ажилтан бол маш их хэрэгцээтэй байгаа. Тавилгын компаниуд, барилгын компаниуд мужааны мэрэгжилтэй хүүхдүүд авъя гэд хүсэл тавьдаг. Тэр тоонд нь хүргэж бид нэр өгч чадахгүй байна. Жилд нэг 50 хүүхд бол мужаанаар бол төгсөж байгаа. Тэгээд дээшээ бас хүсвэл дээшээ техникчийн ангидаа суралцаж болно. Техникчийн ангид байжгаад ихтэй сургуульд ороход 2 дугаар курсээс орох жишээний тийм дүүцүүлсэн юм бол байгаа. Монгол Улсын засгийн газраас мэрэгжлийн боловсролыг олон чиглэлээр дэмжиж байна. Албан байгууллага, сургууль, оюутан гурвыг холбож өгснөөр бүтээн байгуулалтад ажиллах хүчийг бэхжүүлж байгаа юм байна. Аж ахуйн нэгж дээр гарч байгаа хүүхдүүд маань давуу тал нь юу гэхээр яг ажлын байран дээр сургалтаа дадлага хийчин түүнээс гадна бас цог хэмжээний аж ахуйн нэгжүүд, зарим аж ахуйн нэгжүүд бас тухайн хүүхдэд зориулсан одоо урамшуулал, цалин хөлс бас өгдөг байгаа. Тэгэхээр тэр хүүхдийг эхнээс нь авахлаад өөрийн болгож аваад одоо компани дээр аваад ажилуулчихж байгаа болохоор төгсөөд шууд ажлын байртаа болж байгаа хувь нь бол 50 гаруй хувьтай байдаг. Ерөнхий боловсролын сургуулийн 9-12 дугаар ангийн төгсөгч та аль ч мэрэгчлэр суралцсан бай, өөрөө хичээж чадвал ажлын байр чинь бэлэн байна. Мөн танд мэрэгчлээ дээшлүүлэх өргөн боломж байгаа. Геото сургуулийн 10 төгсөгч холбооны бүгд найрамд Герман улсын ихтэйд сургуульд үн төлбөргүйгээр суралцахаар болжээ. Хэдийгээр хөлийн хорио туслагдаад байгаа ч гэсэн Германы тал манай оюутнуудыг 8 дугаар сард хүлээн авахар төлөвлөж байгаа юм байна. Энэ хүүхдүүд 1-р ангиас хойш герман хэл, англи хэл сурч эхэлсэн. 2 хэл зэрэг сурах нь цаг хугацаа эмнэхээс гадна өөрийгөө дайчлах чадварыг эзэмшүүлдэг гэдгийг тэд хэлж байсан юм. Хүүхдүүд герман хэлний 1-2 дугаар шалгалтад тэнцэхийн тулд сүүлийн 4 жил бэлдсэн байна. Герман хэлийг сургууль дээр үзэхээс гадна гэртээ очиод өөрөө ингээд давтна, өдөр болгон давтна, мэдээж олон шинэ үг одоо ингээд сурна, тэрийгээ ингээд өөрийн болгохын тулд өдөр болгон ингээд давтдаг байсан. Судалгаан дээр тулгуурласан маш олон асуудлууд байна. Дээрээс нь хэлэн дээрээ тулгуурласан өчнөө асуудлууд байгаа. Нэлээд олон хүндрэлүүдийг бол ингээд хамтын багийн хүчээр даван туулаад гарч ирсэн. Багш болохоор бидрийг аягүй их дэмждэг байсан. Тэгээ бидрийг өөртөө итгэх итгэлийг маш ихээр ихсгсэн. Дээрээс нь бидэрт одоо сурах хүсэл мөрөөдлийг ингээд бүр өргөн дэлгэрүүлсэн болохоор маз загшд аягүй их баярлдаг. Хүүхдүүд Герман улсын ихтэйд сургуульд эдийн засаг, байгалийн ухаан, IT инженер мэрэгчлэр сурна. Хүүхдийн сурах хүслийг мохоолгүй үргэлж дэмжиж чадвал хүүхдүүд амжилтад хүрч чадна гэдгийг Геото сургуулийн багш нар онцолж байна.
Энийг бол ямар хүүхдүүд аваад байна гэхдээ ууггүй өдөр болгон хичээлээ хийжсэн хүүхдүүд гэдээ илчгэд одоо манай хүүхдүүд үгүй гэхгүй л байх. Багш нөгөө мэрэгжлийн сайнаас гадна хүн сайн байх ёстой гэдгийг л одоо бас энэ дээр хэлмээр байна тийм ээ. Хүүхдүүдэд үргэлж урам өгдөг, үргэлж хүүхдүүдийг дэмжиж яадаг тийм ээ. Ийм багш нар л одоо энийг авч гарна да. Монгол Улсын иргэний холбооны бүгд найрамдах Герман улсын хэлээр нэвтрхийг зөвшөөрсөн. Тэтгэлгээр суралцах хүүхдүүд чартер нислэгээр Герман улсыг зорихоор төлөвлөжээ. COVID-19 вирус нь халуунд тэсвэргүй учраас орчин тойрны тавилга хевсээ ариутгаж халдвараас сэргийлэхийг мэргэжилтнүүд зөвлөж байгаа юм. Тэгвэл цар тахлын энэ үед Smart Electronics компани нийгмийн хариуцлага ухамсарлан 130 градусын халуун уураар цэвэрлдэг ням бактери устгах үйлчилгээтэй бүтээгдэхүүнээ хямдруулсан байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа зөвлөгөө зөвлөмжийг айл өрх албан байгууллага бүр дагаж мөрдөхийг 5 богд Smart Electronics компаниас уриалж цэвэрлэгээний бүтээгдэхүүндээ багцын хямдрал зарлалаа. Шал арчилгааны Wax брендийн хэвс угаагч нь цэвэрлэгээг 5 дахин өндөр үр дүнтэй хийж бактери устгадаг гэдгийг мэргэжилтнүүд хэлж байна. Цар тахалтай холбоотойгоор бол бид нэр бүтээгдэхүүнийх аль болохоор хэлэлцдэг өөр хамгаалалт нь одоо өөрсдөө хамгаалахад нь туслах үүднээс хамгийн одоо боломжит үнийг санал болгож байгаа. За Wax брендийн уураар цэвэрлэгч нь бол бүх төрлийн гадаргууд эрхийн ням бактерийг устгаж цэвэрлж өгдөг. Яг одоо бол энэ нөгөө цар тахлын үед бол маш хэрэгцээтэй бүтээгдэхүүн байгаа. Ням бактери устгаж өгдөг учраас тийм. Тэгээд зөвхөн шал гэлтгүй маш олон төрлийн хошуутай учраас маш бүх төрлийн гадаргууд цэвэрлэнэ. Хаан банк ухаалаг түрүүвч системийг харилцагчдаа санал болгож байна. Энэ нь гүйлгээний баримт хэвлэх шаардлагагүй, за мөн олон карт түрүүвч авч явах шаардлагагүй зөвхөн гар утснаасаа бүх төлбөрөө төлөх ухаалаг систем юм а. Цар тахлын үед олон хүний гар хүрсэн зүйлд хүрэх нь эрсдэл дагуулж байна. Ийм эрсдэл үүсгэж байгаа зүйлсийн нэг бол төлбөрийн карт уншигч буюу POS машин юм. Тиймээс Хаан банк харилцагч нараа эрсдлээс хамгаалахын тулд POS машинд гараараа хүрэх шаардлагагүй дэлгэцэн тарагдах QR кодыг ашиглан төлбөр төлөх технологийн шийдлийг нэвтрүүлжээ. Харилцагч өөрийн төлбөрийн карта аппликейшн дээрээ бүртгүүлснээр карта бодит байдлаар авч явах шаардлагагүй болно гэсэн үг. Явандаа арилжааны банкуд бодит картын пластик хэвлэх шаардлагагүй виртуал байдлаар картын дугаарыг үүсгэх боломжтой болно гэсэн үг. Хоёрдугаарх нь картаар үйлчлэх байгууллагуудаар байрших пост хөрөмжөөс гүйлгээний баримт хэвлэхгүйгээр аппликейшн дээрээ нотикейшн байдлаар хадгалаад явах боломжтой гэсэн үг. Энэ пасс гэдэг аппликейшнаараа дамжуулаад баримтыг цаасгүй захин болгох шийдлийг бас боловсруулж байна. За төлбөр тооцооны бусад одоо хэрэгслүүд автомашины одоо орон нутгийн гарцыг жишээ нь автоматар нэвтрэхэд төлбөр нь суудагддаг шийдлийг боловсруулах жишээний зогсоолууд дээр тий бас давхар өөрийнх нь дугаараар утасныхаа одоо машиныхаа дугаараар автоматар таниад төлбөр нь автоматар гаргадаг шийдэл шиг юм уу. За төлбөр тооцооны бусад одоо шийдлүүдийг одоо байнга ингээд хөгжүүлээд явахаар байгаа. Өнөөдрийн байдлаар ухаалаг түрүүвч аппликейшнийг 8000 гаруй хүн хэрэглэсэн байна. Хаан банк цаашдаа онлайн худалдан авалт, хэрэглээний төлбөрүүд, бонус картуудыг холбох зэрэг нэмэлт үйлчилгээг суулгахаар ажиллаж байна. Бид хөтөлбөрийнхөө эхний хэсэгт шинэ төрлийн коронавирусны Монгол улс дахь нөхцөл байдалтай холбоотой мэдээллүүдийг хүргэсэн. Харин одоо гадны улс орнуудад COVID-19 нөхцөл байдал ямар байна? Мөн одоо хэвлэл мэдээллийн анхаарлыг татж байгаа бус үйл явдлын мэдээллийг хүрэхэд бэлэн болсон байна. Студиуд Томч Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь түргэе. Орой минь түргэе. За Америкийн нэгдсэн улсын хувьд бол шинэ төрлийн коронавирустай холбоотойгоор ихтэй сургуулиудын одоо хөтөлбөртөө мөн одоо хичээллэх журамдаа өөрчлөлт оруулсан ийм мэдээлэл бас олон нийтийн анхаарлыг татж байна л да. Энэ дундаа бас энэ гадаад оюутнуудыг хэрэгцээ онлайнаар хичээллэх юм бол одоо суралцуулахгүй улсаасаа албадан гаргана гэсэн ийм мэдээлэл явж байна. Энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг өгөхгүй юу? За энэ бол цэвэр одоо COVID-19-ийн үр нөлөөтэй холбоотой ийм шийдвэр байгаа. За энэ бол бас төр хэрэгжих юм журам урт хугацааны бишээ гэдэг дээр бас Америк нэгдсэн улсын албаныхан бас тодорхой юм тайлбаруудыг хийж байна. Үүнтэй холбоотой мэдээгээр гадаад мэдээг эхлүүлье. За Америк нэгдсэн улсын цагаачлал Гали алба энэ намраас хичээлээ 100% цахимаар явуулахар болсон их сургуулиудын гадаад оюутнуудыг улс орноос гаргах болсон тухай өчигдөр мэдээллээ. Өөрөөр хэлэх юм бол тухайн сурч байгаа сургууль нь 2020 оны намраас хичээлээ цахим хэлбэрээр заахаар шийдвэрлсэн бол одоо тус сургуульд сурдаг оюутны виз буюу F1, M1 ангиллын виз эзэмшигч гадаадын иргэдийг Америк нэгдсэн улсад оршин суухыг хориглох төр журам гаргасан байна. F1, M1 ангиллын виз эзэмшигч оюутан өөр сургууль сонгох эсвэл танхимын болон цахим хэлбэрээр хичээлээ явуулж байгаа сургууль сонгох гэсэн хувилбаруудаас бас сонголтоо хийх боломжтой байна. За хэрвээ эдгээр хувилбарын аль нэгийг сонгохгүй бол тухайн ангиллын визтэй оюутныг Америк нэгдсэн улсаас албадан гаргах юм байна.
За энэхүү төр журамд хичнээн оюутан хамрагдах нь одоогийн байдлаар тодорхойгүй байна. Америкийн нэгдсэн улсын төрийн департамент 2019 онд гадны иргэдэд F1 ангиллын 388 гаруй виз, E1 ангиллын 9500 гаруй виз олгосон байна. За жийлбэр Америкийн нэгдсэн улсад суралцахаар очдог олон мянган гадаад оюутан ихэвчлэн төлбөрөө өөрсдөө төлдөг учраас Америкийн их сургуулиудын хувьд бол орлогын гол их үүсвэр болдго юм байна. COVID-19 цартахалтай холбогдуулаад Америкийн нэгдсэн улсын их сургууль коллежууд 2020 оны намраас эхлээд цахим орчинд хичээлээ заах горимд шилжихээр төлөвлөж байгаа юм байна. За тухайлбал Харвардын их сургууль 2020-оос 2021 оны хичээлийн жилийн сургалтаа цахимаар явуулахаар болж байна. Цахим бус хичээлээ хэвийн явуулах сургуулиудын оюутнуудад дээрх төр журам үйлчлэхгүй. За Америкийн нэгдсэн улсын худалдааны яамны мэдээгээр гадаад оюутнууд 2018 оны байдлаар Америкийн эдийн засагт 45 тэрбум Америк долларын орлого оруулсан байна. За Монголын мэдээ сувгийн Америкийн нэгдсэн улс дахь сурвалжлагч уран чимэг Чикаго хот дахь цэгц хуулийн фирмийн цагаачлалын хуульч Баяр Жаргалаас энэ сэдвээр тодруулга авсан байна. За энэ ярилцлагыг одоо үзүүлье. Ямар одоо зорилготой, ямар утга агуулгатай журам бэ? Тэг энэ төр хугацааны дүрм юм байна. Агуулга нь болохоор энд гадаадын оюутан сурж байгаа бүх боловсролын байгууллагуудыг 3 ангилсан байна. Нэгдүгээрт нь одоо биеэрэн суралцж байгаа. Хоёрт нь онлайн бүх сургалтууд нь онлайн шилжсэн, 100% шилжсэн. Гуравт нь энэ хоёрын дунд хайбрид боловсролын байгууллагууд, сургуулиуд гэдээ ангилсан байна. Хамгийн нэгдүгээрт бүх сургалтын кредит цагууд нь биеэр сурж байгаа бол танхимын сургалт гэсэн үг тийм ээ. Тийм. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн асуудал байхгүй, оюутны олон улсын оюутнууд статусын хадгалах дээр бол санаа зовлтгүй юм байна. Одоо ирэх намрын семестрт одоо бүх кредит цагууд нь танхимын одоо цагууд авсан бол санаа зовлтгүй юм байна. Гол нь зарим оюутнууд энд Америкийн нэгдсэн улсад одоо суралцж байгаа, үргэлжлүүлэн суралцж байгаа оюутнууд за зарим хэсэг нь гадаад улс орнуудаас наашаага энэ намрын семестрээс эхэлж сурж байгаа оюутнууд хамаатай. Тэгэхээр тэднээс маань хоёр дахь ангилал нь 100% шилжчихсэн байгаа, онлайн шилжчихсэн байгаа, анги авцсан бүртгэгдсэн байгаа оюутнуудыг State Department буюу гадаад явдлын яам виз өгөхгүй гэсэн байгаа. Тэгэхээр виз андуураад юм уу, алдаа гараад юм уу, виз өглөөч гэсэн хэл дээр одоо энэ хэлийн шалганы улсууд болохоор тэднүүсийг нааш нэвтрүүлэхгүй гэсэн дүрмтэй юм байна. Тэгэхээр одоо гол зөвлөмж маань тэр 100% онлайны сургалт авсан улсууд энд байгаа оюутнууд маань болохоор тэр евро шилжүүлэх хэрэгтэй юм байна. Танхимын сургалттай юм уу, эсвэл тэр хайбрид сургууль руу одоо шилжүүлж болно. Ийм зөвлөмжтэй. Гаднаас орж ирж байгаа улсууд чинь ч гэсэн наашаага одоо яриад сургуулаа солих байдаг юм уу ядгийн шинээр I-20 өөр одоо хайбрид юм уу танхимын сургалттай санал болгож байгаа энэ намрын семестрт тийм сургуулаар солих ийм л шаардлага гарч байгаа юм байлээ. Хоёр дахь үндсэн шаардлага тэр дөрмөдөө оруулсан зүйлүүд маань тэр хайбрид сургуулиуд гэхээс өмнө одоо яг танхимын сургалтанд хамрагдсан улсууд бол оюутнуудад бол 3 цагийн 3 кредит цагийн буюу нэг анги, нэг хичээл, нэг subject авж байгаа бол ерөөсөө нэгийг л зөвшөөрж байгаа юм байна. Онлайнаар уу? Тийм, онлайнаар. Нэг хичээл буюу 3 кредит цаг. Тэрийг зөвшөөрж байгаа. Тэрнээс дээш авах юм бол юугаан статусаа хадгалж авах боломжгүй гэсэн үг шүү дээ. Хадгалж авсангүйгээр асуудал гарах юм байна. Тэр хайбрид гээд байгаа сургуулиуд бол нэгээс илүү хичээл буюу 3 кредит цагаас илүү хэмжээний цаг авч боловч тэр тухайн сургуулиуд хайбрид статустай байгаа сургуулиуд маань бас иммиграшнтэй бас харьцах тэр зөх хэмжээний зөвшөөрөл энэтрийг бас авах хэрэгтэй байлээ. Тэгээд тухайн оюутан бол тэр хайбрид ангиллын сургуульд байгаа
суралцах энэ намрын семестр хичээл авсан байгаа оюутнууд маань болохоор тэр гадаад оюутан хариуцсан designated school official гэдэг DSO гэдэг ажилчид байдаг шүү дээ аль сургуульд. Тэгэхээр тэднүүстэйгээ сайн харьцаад аль болохоор одоо санамсаргүй нөхцөл байдлаар out of status-гүй статусаа алдчих вэ гэдэг талаар бас нэлээд болгоомжтой байгаарай л гэж зөвлөмөр байна да. Бүгд найрамдах энэтхэг улсад COVID-19 цар тахлын халдварт тохиолдол өдөрт 20 мянгаар нэмэгдэж, халдварын нийт тоогоор Оросын холбооны улсыг давж дэлхийд 3 дугаарт жагсаж байна. Тус улсад сүүлийн 24 цагт 24,000 гаруй хүн коронавирусын халдвар авч нийт халдварт тохиолдол 721,000, нас барсан 20,184 тохиолдол бүртгэгдсэн байна. Энэтхэгийн засгийн газар барууны улс орнуудтай харьцуулахад COVID-19-ийн халдвараар нас барсан хүний тоо халдварлсан хүний 3 хүрэхгүй хувьтай тэнцэж 1 сая хүнд ноогдох халдварын тоо бага гэсэн үндслэлээр эдийн засгаа нээж байгаа юм а. Тус улсын эрх баригчид өнгөрсөн сард эдийн засгаа идэвхжүүлэх үүднээс гэрийн хоройг сулруулж худалдааны төвөд, мөргөлийн сүмхийд албан газруудыг нээсэн. За мөн өчигдрөөс аялал жуулчлалын гол газруудын нэг Таж Махалыг нээхээр төлөвлөж байсан ч цар тахлын дэгдэлт эрчимтэй нэмэгдсэнтэй холбогдуулж төлөвлөгөөг хойшлуулсан байна. За жилд олон сая жуулчин хүлээн авдаг Таж Махал цар тахлын улмаас 3 дугаар сараас хойш хаалттай байгаа юм а. Энэтхэгийн эрүүл мэндийн салбар хүнд байдалд байгаа. Тухайлбал цар тахлын дэгдэлт хамгийн өндөр байгаа нийслэл Шиндээлийн хот болоод худалдаа арилжааны гол төв болсон Мумбай хотод эрүүл мэндийн салбар нь ачааллаа дийлэхгүйд хүрч байгаа юм байна. Ийм учраас орон нутгийн засаг захиргаа нь иргэдийн онцлог хүчин чадлаа нэмэгдүүлэх, өвчтөн хүлээж авах эмнэлэг, орны нөөц бэлтгэлээ хангахаар чармааж байна. Хэрвээ нөхцөл байдал ойрын үед сайжрах төлөв гарахгүй бол засгийн газар нь зарим мужуудаа бүрэн хөл хорой тогтоохгүйгээр тодорхой хязгаарлалтууд хийж магадгүй байна. Австралийн Виктория муж даяар цар тахлын дэгдэлт эрчимтэй нэмэгдсэнтэй холбогдуулаад Мельбурн хотод 6-7 хоногийн хугацаанд хөл хорой тогтоож байна. За хөл хорой орон нутгийн цагаар л хав гаригийн шөнө тэг цагаас эхлэх юм байна. За дахин хөл хорой тогтоохтой холбоотойгоор тус хотод иргэдийн худалдан авах их дараалал үүсэхгүй гэж эрх баригчид нь болгоомжилж байна. Виктория мужийн засаг захиргаа орон нутгийн засаг захиргааны 32 хэсэгт 6-7 хоногийн хугацаанд хөл хорой тогтоож, иргэдийг зөвхөн хязгаарласан бүсээс гарахгүйгээр хүнс, эм худалдан авах, ажил хичээлдээ явах, дасгал хөдөлгөөн хийх тохиолдолд гэрээсээ гарахыг зөвшөөрөх юм байна. Харин эдийн засгийн үүднээс ресторан, хоолны газрууд болоод шар айрагны газруудыг тодорхой хязгаарлалтанд дор үйл ажиллагаа явуулахыг зөвшөөрөх юм байна. За шинээр тогтоож байгаа хөл хоройнд 5 сая гаруй хүн хамрагдана гэж тооцжээ. Австралийн засгийн газрын шийдвэрийн дагуу хамгийн олон хүн амтай мужууд болох Виктория болон Шинэ Өмнөд Уэльс хоорондын хилийг түр хугацаанд хааж байна. За Виктория мужид сүүлийн 24 цагт COVID-19-ийн халдварт 191 шин тохиолдол бүртгэгдсэн нь цар тахал дэгдснээс хойших өдөрт бүртгэгдсэн хамгийн олон тохиолдол болж байна. За тус хоёр мужийн хилд цэрэг цагдаагийн нэмэлт хүч төвлөрүүлж тодорхой шалтгаантай цөөн хүнийг л хил нэвтрүүлэх журам мөрдүүлэх юм байна. Виктория мужид COVID-19 цар тахлын 2 дахь давалгаа үүссэн гэж мэргэжилтнүүд нь тооцож байна. Британий засгийн газар хүний эрх зөрчигчдөд хориг арга хэмжээ авч байна. Лондон сүүлийн жилүүдэд хүний эрхийг ноцтой зөрчсөн 49% хүн олон улсын байгууллагын Британи дахь бүх хөрөнгийг зарцааж хилийн хориг тавьж байна. Энэ нь Британи Европын холбооноос гарснаас хойш анх удаа бие дааж хориг тавьсан алхам болж байна. Тухайлбал 2009 онд саатуулагдаж байх үедээ нас барсан Оросын хуульч Сергей Магнитскийн үхэлд буруутай оролцоотой гэгдэж байгаа Оросын 25 албан тушаалтан 2018 онд Турк дахь консулын газартаа учир битүүлгээр амнасаа алдсан Саудын Арабын сэтгүүлч Жамал Хашогигийн үхэлд оролцоотой гэх Саудын Арабын 20 албан тушаалтны Британи дахь хөрөнгийг зарцааж хилийн хориг тавьжээ. Мөн Мьянмарын үндэсний цөөнх Рохинжа иргэдийг системтэйгээр хүчирхийлсэн хавчин гадуурхахад оролцсон Мьянмарын армийн 2 генерал, Умард Солонгос улсад хүнийг тамлан зовоох, хүнд хөдөлмөр эрхлүүлэх, амь насыг нь хөнөөх зэрэгт оролцсон гэх 2 олон улсын байгууллагыг Британи хоригт оруулж байгаа юм байна. За Британий засгийн газар хүний эрхийг зөрчигчдөд хориг тавьж байгаа нь цаашид хүний эрх зөрчигчд Британий нутаг дэвсгэр дээр чөлөөтэй зорчихгүй болсныг илтгэх дохио болно гэж үзэж байна. Өнөөдрийг хүртэл Британи хүний эрхийн аливаа асуудалд Европын холбоотой зөвшөлдсөх замаар оролцож ирсэн юм байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээллүүдээс танилцууллаа.
За баярлалаа Ариун Чимгээ. Хөтөлбөрийн төгсгөлд цагийн гарын сэрэмжлүүлэг мэдээллийг танилцуулъя. Малчид иргэд тээвэрчдийн анхаарал. 8-9 дэх нутгаар 10-нд нутгийн зүүн хагаст усархаг бороо орох тул гинтийн үер ус мөндөр нөөлөг салхины аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Одоо дэлгэцнээс өнөөшний болоод маргааш өдрийн цагийн гарын мэдээллийг хүлээн авч үзнэ. Үлгий шөндөө 11 өдөртөө 21 градус дулаан бороо орно. Улаан гомч шөндөө 15 өдөртөө 26 градус дулаан бороотой. Ховдод шөндөө 14 өдөртөө 24 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Алтайд шөндөө 11 өдөртөө 19 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Улиастад шөндөө 13 өдөртөө 20 градус дулаан бороотой. Тосон цэнгэл шөндөө 12 өдөртөө 19 градус дулаан бороотой. Баян онгор шөндөө 15 өдөртөө 24 градус дулаан байна. Мөрөнд шөндөө 14 өдөртөө 23 градус дулаан бороо орно. Хатгал шөндөө 8 өдөртөө 18 градус дулаан бороо орно. Цэцэрлэг шөндөө 13 өдөртөө 21 градус дулаан бороотой. Хар хорин шөндөө 17 өдөртөө 23 градус дулаан бороо орно. Арваа хэр шөндөө 17 өдөртөө 23 градус дулаан бороотой. Булган шөндөө 14 өдөртөө 25 градус дулаан дуу цахилгаантай аадар бороо орно. Дархан шөндөө 18 өдөртөө 29 градус дулаан бороотой. Эрдэнэ хотод шөндөө 16 өдөртөө 25 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Чойр шөндөө 17 өдөртөө 29 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Сүхбаатар шөндөө 17 өдөртөө 28 градус дулаан бороотой. Зүүн хараад шөндөө 17 өдөртөө 30 градус дулаан бороо орно. Зүүн модод шөндөө 16 өдөртөө 26 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Багнуур шөндөө 13 өдөртөө 27 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Чингис хотод шөндөө 17 өдөртөө 31 градус дулаан байна. Баруун уртад шөндөө 18 өдөртөө 32 градус дулаан дуу цахилгаантай бороо орно. Чой болсон шөндөө 17 өдөртөө 32 градус дулаан дуу цахилгаантай бороотой. Мандалгов шөндөө 19 өдөртөө 30 градус дулаан байна. Далан задагдад шөндөө 21 өдөртөө 31 градус дулаан, хам богдод шөндөө 22 өдөртөө 33 градус дулаан. Сайн шандад шөндөө 20 өдөртөө 34 градус дулаан. Замын өдөд шөндөө 19 өдөртөө 34 градус дулаан байх бол харин нийс Улаанбаатар хотод өнөөдөр шөндөө 17 градус дулаан, маргааш өдөртөө 27 градус дулаан бороо орох төлөвтэй байна. Монголын мэдээлэл телевиз Мегмар гарагийн цагийн үрд мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа.